За энэ Норог цэгийн сайтын залуусын тухайд өнөөдөр бид нэр тэр хүмүүсийн зориг зүрхийг цохож тэмдэглэх зайлшгүй шаардлагатай байна. Тэр сонгуулийн сурчлагын үеийн 18 хоногийг баримтжуулаад бүрэн хэмжээний баримтат кино хийх хэмжээний материалын хүмүүс цуглуулсан. Эннийхэн хажуугаар засгийн газрын үйл ажиллагааг факттайгаар, баримттайгаар хин нэгний нэрийг шүүмжилж гутаахгүйгээр энэ хүмүүс дөрөв дэх засаглалын үйл ажиллагааг маш амжилттай хийгээд явж исэн юм аа. Тийм учраас өнөөдөр хүмүүс энэ залуучуудыг Норог цэгийн мэнийхнийг органикаараа дэмжиж байгаа, бас хамгаалж байгаа. Энэ Норог цэгийн мэн сайтын залуучууд бол ямар ч талцал хуваагдал хүсээгүй. Энэ залуучууд бол эрүүл саруул эрх чөлөөтэй улсад амьдрахыг хүсэж байгаа. Тэр хүрээндээ хараат бусаар үйл ажиллагаа явуулахын тулд олон нийтээс санхүүжилтийг босгоод энэ баримтат киногоо хийе гэд ил зарлаад явсан. Энэ баримтат киногоо удахгүй нийтэд зарлах гэж байна гэд хэлэхэд хэдхэн хоногийн дараагаар хойшлуушгүй ажиллагаа гэдгээр баримтчилгаа болсон. Ийм баримтчилгаа болцсон байхад иргэн хүний хувьд, их хурлын гишүүний хувьд бид нар зүгээр хараа суугаад гэж болохгүй. Манай улсын үндсэн хууль дээр байгаа манай нийгмийн үнэт зүйл маань энэ. Бид нар хизээч энтэй эвлэрч болохгүй зүйл юм аа. Тэр утгаараа бид нар Норогийн залуучуудаа хамгаалсаар байх болно. Тэгэхээр нэг асуулт асуумаар байна. Энэ сонгуулийн 18 оны баримтат кино гэд бид нар ярьж байгаа. Нэг зүйлсээ байна л да. 24 оны сонгуул болохоос 2-3 сарын өмнө 37 хөтөлбөрийг одоо тухайн үеийн эрх баригч нам Монгол Ардын намаас санаачлаад 658 тэрбум төгрөг гаргацсан байна гэдгийг энэ нээлттэй нийгэм форумаас тайлан дээр нь гаргаж өгсөн. Тэгэхээр жишээ нь Норог цэгийн мэн сайтын гаргаж байгаа энэ баримтат кинон дээр энэ тайлан дээр бичигдсэн байгаа шиг үйл ажиллагаануудыг системийг илчилсэн байвал яах вэ? Бид нар энэ киног үзэх боломж нь байгаа юу? Ер нь энэ үзэгчид Монголын ард түмэн энэ кинон дээр юу гарч байгаа талаар харах уу? Харахтаа энэ тайлан дээр бичигдсэн байгаа тоо төсөв баримтуудыг за тэгээд хэрхэн энэ сонгуультай холбоотой үйл ажиллагаа явагдсан системийг илчилсэн байх юм бол бид нар энд улс төрийн хариуцлага нэхэж чадах уу гэдгийг улсын хурлын гишүүдээс бас асуумаар байна. Энэ асуудал чинь өөрөө хаашаа хөтлж явах вэ гэвэл дараагийн байдлаар бид нар сонгуулийн тухай хуультай ахиж ярих шаардлагатай. Норогийн залуучуудын зоригтойгоор хөндөж чадсан хэний ч хөндөж чадаагүй зүйл бол энэ баримтат киногоор илчлэхийг тэд зорж байгаа. Тэгэхээр тэрийг ч гэсэн бид нар хамгаалах ёстой. Энэ киног зайлшгүй олон нийт үзэх ёстой. Харин миний айц төрж байгаа зүйл бол энэ маань бүрэн ихээр материалууд нь одоо гарч ирч чадах болов. Тэр зүйлсүүдийг гаргаж тавих зориг зүрхийг нь мохоочоогүй байгаа даа гэдгээс бол айж байна. Энийг бас асуумаар байна. За нэг зүйлийг бас цохон тэмдэглэж хэлье. Улсын хурлын гишүүдийнхээ асууж байгаа асуулт, санаа зовнил, анхаарал хандуулж байгаа байдлыг бол ойлгож байна, хүндэтгэж байна. Бид анхаарал хандуулах ёстой. Үнэхээр ийм зүйл болж байхад бид нар хүний эрх хэрэгчлөө зөрчигдөхгүй байхыг, хэвлэлийн эрх чөлөө зөрчигдөхгүй байхыг хянах ёстой. Энэ байр суурийг бол хүндэтгэж байгаа шүү. Гагцгүй нэг талд эрүүг эерэг хян шийдвэрлэх ажиллагаа явагдаж байгаа. Учираас ингээд ийм тодорхой төрлийн асуудлууд дээр зарим зүйл нь тодорхойгүй, зарим зүйлийг хэлэх боломжгүй. За ийм асуудал байгаад байгаа шүү гэдгийг юуны төрөнд онцолж хэлье. За тэр кино гэсэн асуудал яриад байгаа. Яг үнэндээ тэр кино ямар агуулгатай, ямар явааг мэдэхгүй байна. Гэхдээ үзлэг хийгээд хурааж авсан эд зүйл тоо ёсороо байх штэ. Энэ ерөөсөө эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх ажиллагаанд тавигддаг наазахын стандартуудын нэг. Эндээ суустах, алга болох, үрэгдэх ийм байдал ерөөсөө гарч болдоггүй хуулиараа энэ мөрдөн шалгах ажиллагааны хамгаалдаг энэ эрүүгийн үеийн холбогдох зүйл хэсгүүд ч гэсэн мөрдөн шалгах ажиллагааны тодорхой журам зөрчихийг эрүүгийн хэрэг болгоод хуульчлагдсан байдаг. Ер нь энэ эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх ажиллагаа явуулж байгаа хүмүүс бол нэг талдаа хууль сахиулаад дээр нутаг нэрэн дээр явдаг хүмүүс. Буруу алхахад л өөрсдийн яг энэ хуулийн дээр заац хариуцлагууд байдаг учраас тэгэхээр энэ дээр бол тэр хууль заасан үндсэл журмын дагуу явуулахад ямар нэг байдлаар контент алгуулах, агуулга, үгүй болох юм явахгүй болов гэж бодож байна. За тэгээд яг зөвөр улсын хурлын гишүүнийхээ хувьд хэлэхэд үнэхээр тийм сонгуулийн луур булхаа ийм зүйлийг илчилсэн юм байвал гараасаа гэж бас хүсэж байна.
амаргүй сонгуул даван туулсны хувьд, олон удаагийн амаргүй сонгуул харсны хувьд үнэхээр манай тогтолцооны талаар болохгүй бүтэхгүй зүйл байгаа бол тэр илчлэгдээсэ гэж яг хувь хүнийхээ хувьд байр суурийн хувьд хүсэж байгаа.